Бид та бүхэнтэйгээ өнөөдөр энэ дуулц чагаад өнөхөр баяртай байна. Бид үргэлж баян голчуудтайгаа уулзаж, баян голчуудтайгаа ажил дөрөлдөө энэ асуудлуудаа нэг нөгөө ихдээ ярилцж ирсэн ийм дадалтай, ийм цаг хугацааны хувьчсан бид үргэлж та бүхэнтэйгээ харилцаа холбоотой явж ирсэн. Бидний өнөөдрийн энэ уулзалт нэг хариуцлагатай цаг үед болж байгаагаараа онцлог юм аа. Өнөөдөр Монгол орн нийгмийн эдийн засгийн улс төрийн нөхцөл байдал ямар байгааг надаар хэлүүлдэггүй баян голчууд, монголчууд маань мэдж байгаа. Бид өнөөдөр түүхийн хатуу хэцүү сорилын өмнө ирээд байна. Бид өнгөрсөн хөгжлийн тэр цагийнхаа тэр бүтээн байгуулалт хийсэн ажлынхаа үр дүн ярихаасаа илүү ирээдүгэ үр хөвгтийнхээ сайн сайхны төлөө санаа төвх цаг болжээ. Монгол орн маань тусаар тогтсон, Монгол орн маань хөгжсөн тийм сайхан улс орн байхын тэр цаг үеийг бид бас өнөөдөр яг энэ цаг үед шийдэх хариуцлагатай цаг мөчөд тулж ирээд байна. Монголчууд бид өнөөдөр дэлхийн дайдад өөрийнхөө орон зайг эзэлж, монголчууд дэлхийд өөрийнхөө Монгол гэсэн агуу сайхан эх орныхоо нэрийг дуурсаж явдаг ийм арга тэмээ. Бид өнөөдөр монголчууд маань яг энэ цаг үед дэлхийн дайдад нэр хүндээ яаж суурилж байгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. Бид сайнаар биш, саараар суурилах тэр цаг үеийг бас харж байгаа даа үхээр харсж байгаа. Өнөөдөр Монгол улсын нэр хүндийг дэлхийн дайдад саархаар, хараар, хасхаар ингэж суурилж байгаа өнөөгийн эрхэгчдэд үнэхээр харамсаж байна. Бид Европын хар жагсаалтанд орж, олон улсын санхүүгийн байгууллага хаалтын саар жагсаалтанд орж, олон улсын зээлч зэрэглийг тогтоодог мөцсийн зээлч зэрэглийн үнэлгээгээр хас зэрэглэл боллоо. Энэ бол Монгол орны өнөөдрийн үнэн бодит нүүр царай юм аа. Бид 1200 сайхан ойч живж яриач олон улсын зүгээс өгч байгаа үнэлгээ зөвхөн ийм л байна. Бид өнөөдөр Монгол улсын эдийн засаг нийгмийн хөгжил ямар шатнд байгаа, иргэдийн маань амьдрал ямар түвшинд байгаа гэдгийг харуулж байгаа бодит жишээ энэ юм аа. Тэгвэл бид өнөөдөр энэ бүгдээс салах, энэ бүгдийг давж гарах тэр боломж, тэр эд зориг бий үйл бидэнд бий. 2012 онд Арслан тэргүүлсэн эсгийн засгийн газар засгийн газрын эхийг авахад мөн л өнгөрсөн тэр үеэс өнгөрсөн үед нь ихэрчсэн тэр үеийн Монгол ардын намаас үед мөн л Монгол орны эдийн засгийг саарал тусаалтанд оруулсан үзүүлэлтээр хүлээж авч ирсэн. Бид хичээж ажилласны үр дүнд 2013 онд саарал тусаалтаа санаж чадсан. Тэгвэл дахиад 20 оны болсон дээр мөн л саарал тусаалтаас төдийгүй хар жагсаалт хасах зээлч зэрэглэлд ийм эдийн засгийн бид хүлээж авах гэж байна. Өнөөдөр Монгол орны энэ нийгмийн эдийн засгийн бодит байдлыг зон олон маань мэдж авах хэрэгтэй. Өнөөдөр харамсалтай нь монголчуудаас нийгмийн эдийн засгийн бодит байдлыг нууж байна. Үнэхээр өнөөдөр Монгол орн нийгмийн эдийн засгийн чадамж байгаа юу? Өнөөдөр бүх зүйл хасах руу ороод гисэн. Ард эдийн маань амьдрал өнөөдөр үнэхээр сангу байгаа. Өнөөдөр ажилгүй дэл 46% төрлөө. Ядуурл 32% төрлөө. Бид ийм үзүүлэлтэй байсан түүх Монголын дүгнэлт байхгүй. Тэртээ 90 онд тэр хүнд хэцүү цаг үедч ийм өндөр үзүүлэлтэнд бид хүрч байгаагүй маа. Тэгвэл өнөөдөр нөгөө мандуулна гэж гарсан эрх баригчд маань улс орныг дээш нь ш доош нь мандуулж байгаа гэхээр харамсаж байна. Бид өнөөдөр шүүмжлэхийн тулд гарч ирээгүй. Бид аль нэг асуудлыг дандаа муу муха талаас нь ярих гэж гарч ирээгүй. Ардсан намаа улс орны ирээдүйг өөдрөг өнгөлгөр харахыг хүсдэг. Бид монголчууд сайн сайхан амьдралын төлөө мандалж үхэхийг хүсдэг. Үнэхээр өнөөдөр улс орны амьдрал хүнд байгаа ч гэсэн бид монгол өрхийг, тэр өсөлтийн хөгжлийг, монголын өрхмөр төрөх тэр хөгжлийн хөлбөрийг та бүхэнд өргөн барьж байгаамаа.